1911 оны хувьсгал Богд хаанд Монгол улс. Монгол улсын түүхэнд 200 гаруй жил үргэлжилсэн Манжичин гүрний ноёрхлыг эцэс болгон Монгол төрийг сэргээн байгуулж, орчин цагийн Монгол улсын туурга тусгаар бүрэн эрхэд халдашгүй байдлыг ихийг тавьсан үндэсний эрхчлөөний хувьсгал нь төрт ёсны 2000 гаруй жилийн түүхтэй Монголын ард түмний түүхийн онцлог үйл явдал гарцаагүй мөн юм. 20-р зууны эхэн болоход Монголын ард түмний тусгаар тогтнолын төлөө тэмцэл улам бүр өргөжин тэлж, эрх чөлөө, тусгаар тогтнолоо харийн эрхшээлээс чөлөөлөх түүхэн цаг үед тулж ирсэн юм. Их Британтай хийсэн хар тамхины дайнд ихэд сүлдсэн Манжичин гүрний нөхцөл байдлыг Монголын төр, шашны гарамгай зүтгэлтнүүд ухаалгаар ашиглан их хүрээнээс Манжи амбаныг хөөрн зайлуулж тусгаар тогтнолоо зарласан түүхтэй. Монголчууд үндэсний тусгаар тогтнолоо одоо сэргээсний баяр өдрөөр тохиож байна. За энэ өдөр бол одоо 8-р богд одоо номын хааны ширээнээс төрийн хааны ширээнд одоо сууж шашин төрийн өлмийг тэгш тэтгэн одоо барьж ирсэн Монголын хамгийн сүүлчийн хаан юм аа. За 8-р богд бол одоо шашин соёлд одоо өвтгсэн олон сайхан үл одоо хэрэгүүд байдаг. За үүнд бол одоо Монголын тусгаар тогтнолыг бэлгэдэж 80 дохой одоо Мэжиж Жарасыг бурхныг бүтээсэн байдаг. За мөн одоо Дөнхөр буюу Кала Чакра бурхны одоо Лойлон буюу Босоо одоо хот мандлыг одоо том хэмжээгээр урлан бүтээсэн байдаг. За мөн одоо Ганжуурийг одоо Ганжуурийн барыг Хүрээ Ганжуурийн барыг одоо шинээр бүтээсэн байдаг. За мөн одоо Данжуурийн барыг эхлүүлсэн байдгийм аа. За үүнээс гадна бол одоо хүрээний хамгийн одоо дугны хэмжээг бол ярьж байгаа. Хамгийн том дуг нь ядгаа чөнчлөн датсан дугныг байгуулж, за түүний одоо доторх лагшин зарлаг тааллын шүтээнийг одоо гайхамшигтай сайхнаар бүтээн одоо иж бүрэн одоо байгуулсан гэж одоо 8-р номтор дээр дурдсан байна. За мөн одоо дунхар датсныг одоо шинээр барьж байгуулсан байна. За үүнээс гадна бол одоо Монголын одоо Эрдэмтэн мэргэд намрын одоо суман зохиолыг одоо нэгтгэж бард гарах ажлыг одоо нэлээдгүй одоо хийж исэн юм байд. За үүнээс гадна нийгэм улс төрт одоо үүтгсэн одоо олон зүйлүүд байдаг. За энэ дундаас хамгийн одоо чухал зүйл бол Монголын үндэсний тусгаар тогтнолын хөдөлгөөнийг одоо удирдах. Тэгээд 1911 оны 12-р сарын 29-ны өдөр бол одоо өөрөө одоо хаан ширээнд сууж тэгээд олон улсад тусгаар тогтнолоо одоо тунхлан зарлж исэн одоо чухал зүйл байдаг. Монголын үндэсний эрхчлөөний хувьсгалын эцэг сүүлчийн эзэн хаан 8-р богд Жавцан там хотод бээр 19-р зууны сүүлчээс 20-р зууны эхэн үеийн улс төр нийгмийн үйл явдлуудтай салшгүй холбоотой юм. Тэрбээр тухайн үеийн Монгол улсын хүн амын 95% шүтдэг байсан буддын шашны тэргүүн монголчуудыг эрхчлөөний хувьсгалд оройлон манлайснаас гадна Монгол соёл өв уламжлалаа эрхэмлэн хамгаалагч, дэлгэрүүлэгч нь байж тухайн нийгмийнхээ соён гэгээрүүлэгч байсан юм. Иймд үе үеийн богд дээдсүүдийн эдлэж хэрэглэж байсан эдийдлэл шашин соёлын өв хөрөнгийг Монголын бурхан шашинтны төв гандан дэгчлэн хийд өдгөө уламжлан хадгалж байгааг өв эрдэн нэвтрүүлгээрээ уламжлан хүргье. Энэ дээдс богдуудын өөрсдийнх нь эдлэж хэрэглэж байсан шашин намын зан үйлийн холбогдолтой одоо эдл юмнууд байна. Мөн одоо өөрсдийнх нь одоо өмсөж асааж байсан дээл хувцс тэргүүтэн эдгээр бол ганд нэгчлэн ирээд одоо шүтэн болж хадгалагдаж байгаа. Анх тухаар богд өндөргийн зан вазраас ахуулаад одоо 9-р богдыг хөртлөх үе үеийн бүх богдуудын эдэл хэрглэж байсан. Одоо энэ нандин шүтэнүүд өвүүд бол ганд нэгчлэн бүгд хадгалагдаж байгаа. Аа тэгэхээр ганд нэгчлэн бас энэ үе үеийн богдуудын энэ шүтэнүүдийг бас хадгалж тээж шүтэж авдаг. Энэ соёлын үе их том тээгч газар. Одоо энэ дээдс богдуудын одоо өөрийнх нь эдэлж хэрглэж байсан юм тэдгээрийн одоо бас түүхийн хувьд ч тэр ач холбогдолтой мөн одоо соёлын өв гэдэг утгаараа одоо хийц
хэлбэр, одоо уран тансаг тэр маш тийм нандин гэдэг утгаараач одоо энэ бол одоо ялчгүй одоо өв бидэнд одоо үлтэйж гсэн өвлүүлж гсэн одоо өв бол болж байгаа юм да. Тэгээ гандагчлаадэд одоо энэ хатгалагч байгаа энэ тамар 5 дугаар бүгдийн одоо өөрийнх нь хэрэгжилж байсан их нандин тамар байна. Энэ тамарны хувьд бол өөрөө одоо зааны ясаар одоо зэлж бүтээсэн их нандин одоо юм зүү ороож бүтээсэн ийм тамар байгаамаа. Тэгээд гандагчлын хийдик бол одоо талхын нэг гэдэг энэ газар одоо байгуулахыг бол 5 дугаар бүгдийн одоо зарлаг тааллаар одоо бүтээгдсэн ийм 6 дугаар бүгдийн одоо дийл байна. Энэ одоо багада тоглож байсан энэ хүүхэд багада тоглож байсан энэ хошиг ийм хошигаар бас одоо тоглож байсан юм байна. Тэгээд бүгдийн одоо хяз захтай их сайхан дийл одоо гамбэгчлээ хийдэд хадгалагдж байдаг. Одоо хатан их дагн дондог тулам хатан бол одоо их эрдэм чадал төгөлдөр одоо бас их зоч хүн байсан гэж яддаг. Тэгээд цагаан дөрхийн хөдөлгөөн гэж одоо бас олон төмөншүүдэж явдаг. Тийм одоо цал эрхэмтэй хүн байсан. Тэгээд их дагны одоо өөрийнх нь одоо Жод Лужингийн нам одоо уншдаг байсан. Тэрэнд одоо хэрэглэгжсэн Жод Лужингийн нам дамар ганлан одоо ингээд гандагчлаад асааж байгаа. Энэ их дагн дандаг тулам батны одоо 100 нэг одоо асааж өгдөг гэсэн. Тэр зандан модны одоо навчаар нааж бүтээсэн одоо юм сэрүүн малгай байж байна. Тэг ингээд маш сайн атер ингээд харах юм бол маш ихээ хуур одоо маш сайхан. Их сайхан малгай одоо садгалж байгаа. Энэ одоо их дагны өөрийн одоо өмсөж байсан хантаз хүрээ 30 аймаг гэж одоо бид нэр мэддэг. Хүрээнд бол 30 аймаг байсан гэдэг. Тэгэхээр хүрээ 30 аймгийн хамгийн отхон нь бол одоо Их Тагны аймаг гэж байдаг. Их Тагны аймагт болохоор одоо Монгол орны хамгийн одоо өнцөг улмаас маш урттай гэсэн одоо юм хөтэйчүүдийг цуглуулж. Тэгээд тэнд бол одоо бурхан шүтэнийг одоо зээх намлаар бүтээх мөн одоо энэ хувц хэрэглэлийг одоо бүтээх одоо энэ төрийн хувцыг одоо эднэрийг хүртэл загур эднэрийг хүртэл эндээс одоо гаргаж байсан гэсэн тийм төгс оруулж байдаг. Тэгэхээр бол одоо Их Тагны аймаг гэдэг бол нэлээд том аймаг байсан. Тэнд бол одоо дандаа тийм мундаг одоо орттой төбөсгүүчүүд юм хтэй ч үүдэх. Тэр аймаг тарьялагддаг байсан гэсэн юм. 8 дугаар бүгдийн өрийн одоо асааж байсан багах үед асааж байсан энэ бол одоо малгай дитэм нөөж байна. Тэгээд дөрвөн талтай очроор одоо ийм малгайг одоо багтаа асааж ийжээ. Ер нь монголчуудын үед дээр үеэс дөрвөн талтай малгайг бол цэргийн малгай гэж хэлдэг. Одоо бидний ярьдаг жанжин малгай гэж ярьдаг шүү дээ. Тэгээ энэ бол богдын одоо торгон цэргүүд бол өмсдөг байсан. А жир одоо ардууд иргэдүүд бол энэ малгайд маш хүнд итгэлтэй ханддаг. Тэгэхээр бидний мэдхээр одоо нэг жанжин Сүхбаатар маань өөрөө богдын торгон цэрэгт явж байсан хүн гэж. Тийм учраас одоо энэ жанжин малгай гэж одоо нэрлэдэг үсэн юм лөө. Тэгээ дөрвөн талтай малгайг монголчууд их юм хүнд итгэдэг тийм малгай гадаглагч байдаг. Дээрээс нь одоо энэ элдв имийн ургамлыг одоо нутаглаад тэгээд одоо юм ирэх одоо буцааж ингээд шахаад ирэх хөтэйсэн байдаг. Тэгээ одоо хүртэл одоо энэ одоо их элд имийн их сайхан өнөр гардаг. За энэ одоо додиг модиг гэдэг энэ одоо хувцул энэ одоо 8 дугаар бүгдийн одоо шашны зан үйлд одоо хэрэглэгдсэн ийм хувц байгаамаа. Энийг бол одоо шашны нэлээн одоо тийм аг тарны номонд нэвтэрсэн хүмүүс одоо энэ хувцыг одоо асааж өмсдөг. Энэ хувцны гадуур одоо цээжвч хормөгч өмсөд гадуур нь өрүүжин ч юм өмсөд тэгээд одоо энэ тахлын зан бол одоо хэрэглэгдэв. Энэ бол тарны номонд нэлээн одоо маш их нэвтэрсэн хүн одоо энэ бол ийм хувцыг өмсөж энэ одоо шашны зан үйлдэг хийдэг. Ийм одоо хувц байгаамаа. Тэг энд одоо өөрийнх нь багтаа асааж өсөн одоо энэ Монгол гутлын аймс байж байна. Энэ гэгэний аймсаа гэж одоо бас ингээд байдаг юм аа. Дээл бол одоо дээлхийн гэгэний 9 дэх богдын өрийн хасааж байсан тэл энэ дээлний хувьд бол бас их очирч янцсан та дээлээ. Энэ ямар очиртой вэ гэхээр энэ дээлийг бол одоо Монголын шашны тэргүүд өргөмжлж байхад 9 дэх богдыг өргөмжлж байх үед өөрөө одоо хасааж байсан дээл гандагчлаад одоо садгалагдж байгаа. За энэ хантаазал одоо дэлхийн гээ 9 дугаар богдын хөшөө одоо асааж байсан хантааз уугийн богдууд бас одоо ямар ч шаар сайхан хантааз асаадаг. Тэгээ тэр адилтаас хөшөө хантааз байна. Энэ одоо 4 дугаар богдын
өөрийн одоо шашин намын зан үйлд хэрэгжилжсэн цан гээд гандагшлын эднэд хадгалагддаг одоо энэ сахиус шүтэнүүдийг тахих одоо зан үйлд цанг хэрэгжилдэг юм байна. Тэгээ хоёрдугаар богдын дээл одоо хөөгд давхуу цагт асааж ясан ийм сайхан дээл бас гандагшлын хадгалагддаг их нэнтэн шүтэндэ одоо өндөр гигэний юм одоо энэ тай гэж байна. Энэ бол одоо гандагшлын хадгалагч маш нэнтэн шүтэн. Одоо гигэний мэн 6 даа тай. Тэр настачд байлдаг 100 нас 6 даа тай талаараа гэж өндөр богд мэн одоо хэрэгжилжсэн тай бол одоо энэ 6 даа тай шүтэн байгаамаа. За Монголын бурхны шашны тэргүүн анх дахь богд Жүзэндэн бутхтын үүдгэн байгуулсан богд Жүзэндэн бутхтын одоо хүрээ гэдэг бол Монголын бурхны шашны өв их соёлын үеийг тээж хадгалж уламжилж ирсэн одоо ийм их ариун дагшин одоо газар юм. 1654 оны хөхмөрн жилд анх дахь богд нь 20 сүдэртэ Ирэвө гэж гандан шидүүлэн буюу өөрийн одоо их хүрээ одоо байгуулснаар Монголын бурхны шашны хажууд дэлгэрэлтийн их үндэс суурь тавигдаж өөнес улбаалж Монгол орон даяар Бурхан Багшийн шашин номын ус хэрэгүүд илгэрч тэр дундаа их хөлөгний уламжлал ялангуяа Бөгз Зонхоовагийн номын ясыг ариунаар дэлгэрүүлсэн ийм номын олон уламжлалыг тэн хадгалсан газар бол Бөгдийн их хүрээ юм аа. За их хүрээний өв соёл өв Эрдэнэ гэдэг бол уувийн Бөгд нартай бол салшгүй одоо холбоотой. Тэгэхээр Бөгз Зонхоовын бутхтын анхтуудын хувилгаан ийм одоо орон гайхамшигтай Бурхан шүтэн уралдаг сүм хийдийн одоо соёл урлаг нь бол их өндөр хэмжээд хөгжсөн учраас 9-р дүрийн богд Жүзэндэн бутхтыг хүртэл энэ ард хооронд Монголд үеийн одоо богд нарын өв соёл Эрдэнэ үнэхээр одоо гайхалтай болж Монголын одоо шашин соёлын урлаг монголчуудын одоо ур тий энэ дотроо бол одоо асар их бурхны шашны одоо төрөл бүрийн одоо энэ ур хийц өндөр хэмжээнд одоо хөгжсөн ийм одоо орн байсан. Ер нь бол богдын хүрээ түүний одоо энэ 30 аймаг а тэгээд байгуулсан одоо энэ олон татсангууд нь сургалтын одоо газрууд бол бурхны шашны олон төрлийн өв соёл Эрдэнийг бол бид тэн хадгалж дамжуулж ирсэн юм. Альваа сүм хийд гэдэг бол ерөнхийдөө гурван том үүргийг одоо хариуцаж өөрч явдаа явдаг. Альч улсын одоо шашин соёлын одоо байгууллагууд. Тэгэхээр нэгдүгээр бол бурхны шашны энэ сүм хийд бол хүмүүндгийн байгууллага байдаг. Хоёрдугаар сургалт боловсролын байгууллага байдаг. Гуравдугаар альваа улсынхан одоо бит болоод бит бас соёлын үеийг тэн хатад хатгалж ирдэг ийм одоо уламжлалтай. Ер нь өндөргийн зан уудрын бол богд нар дотроос бол хамгийн одоо өндөр насэлсэн 89 одоо сүдэртэй бол тааллуулсан. А 9-р дүрийн богд Жүзэндэн бутхт маань бол 81 сүдэртэй. Ингээд богд нар дотроос бол хоёр богд маань бол асар их өндөр насэлсэн. Ийм одоо онцлогтой. За өндөргийн энэ байгуулсан сүм хийд өндөргийн байгуулсан их хүрээ. Үнийг бол 2-р богд Жүзэндэн бутхтын үеэс бол төрөлжсөн одоо мэрэгжлийн сургалтын татсангуудтай болж эхэлж өргөжсөн. За 2-р богд Жүзэндэн бутхт маань бол их хүрээнд богдын их хүрээн дээр бол бурхан шашны хоёр нүд гэж нэрлэгддэг. Бурхан шашинт нуудын одоо хамгийн одоо чухал содор тэрний ясны хоёр татсангийн одоо нээж өгсөн. 2-р богд Жүзэндэн бутхт бол энэ төшөлт хан аймгийн Дархан Чивангийн хошууны нутаг, одоогийн Төв аймгийн Алтан Болог сумын нутагт өгөөмөр гэдэг газарт бол мэндэлсэн. 2-р богдын бол Чиван Дондуудэрч гэдэг одоо нэртэй ийм төрийн алтан ургийн одоо ноён байсан. 2-р богд одоо бол 1739 онд Тарнийн ёсны жүд татсан одоо байгуулж 1756 онд Гүн хаан судлах Тасчэмбэл татсан боёо. Одоо энэ Гүн хааны Гүнчин жимийн шатны хчааны номс судлалдаг энэ хоёр одоо сургалтын газрыг нээж өгсөн. Ингэснээр бол бурхны шашин бол Монголд үнэхээр содор тарны ясны намыг үзэх сургалт боловсролын одоо байгууллага болох юм. Үүнээс дамжаад богдын хүрээний энэ их сургалтын татсангуудаар уламжлаад Монгол орон даяар бол Монгол орны өнцөг олон бүрт энэ боловсролын байгууллага сүм хийдийн дэргэдэх
бид хүүхдүүдийн өгч тэндээс боловсрал авъя гэдэг энэ том боловсролын байгууллагын өөдийг чамайг тавьж өгсөн ийм одоо хачтан одоо хутгтуудын нэг юм. Мөн одоо 2 дугаар богд минь бол Бадман яга татсан гэж энэ тарны нам судлах дээр нь гүн ухааны нам судлаж байгаа тэдгээр одоо лам нарт барцсаад гарахгүй байхын тухайд тэдгээрийн бүгдээрийн даатгсан Бадман яга гэдэг татсан одоо байгуулж гисэн. Ийм одоо онцлогтой. За үүний дараа бол 3 дугаар богд 3 дугаар богд үзэн дан ботход бол 1753 онд төвдийн литэн гэдэг одоо газарт мэндэлсэн. Ингээд богдыг залах үед бол бас тэр дотор нь бол хоёр их алдартай баатар хүн явсан. Нэг нь одоо Бөөвэ баатар, нэг нь одоо Шижир баатар гэдэг хоёр том одоо баатар хүн явж. Энэ хоёр одоо хоёр баатар хүнийг одоо богдыг залж ирсэн ачиг нь санаж богд хайрхан уулыг тахихтаа бол Шижир баатар, Бөөвэ баатар нарын одоо хэргэлж ирсэн хөө хуйг дуулгад эргөт нэг нь одоо дүнжин гарын сүм буюу богд хайрхан уулыг тахихтаа одоо хэргэлж байсан байдаг. Тэгэхээр гондон төгчлэн хийдэд эдгээр одоо баатаруудтай холбоотой бас дурсгал зүйлүүдэд хатгалж байгаа. За 3 дугаар үгчсэндэн бодход маань бол их хүрээнд бол урдын 2 богдын адаадлаар үлс хагаунгаа цохиож анагаах ухаан судлах одоо эмнэлгийн татсан одоо байгуулж гисэн. Мамд татсан одоо байгуулсан. За мөн 3 дугаар богдын үед бас ном содор одоо хөвлөгдөх бархан ном хөвлийн одоо газар одоо нэлен одоо үйл ажиллагаанаас өндөр хэмжээнд өргөж эхэлсэн. Ийм одоо төгтэй. 4-р богд чүзэн дан бутагт мөн одоо бас төвд орноос залж ирсэн. Ингээд 4-р богд чүзэн дан бутагт маань бол 1700 оны сүүл үе, 1800 оны ихэнх үед одоо хүрээнд ирж одоо шашин номын үйл эргэн одоо цохосон. Ялангуяа ер нь Монголын бурхан шашны төгс судлаачид Монголын энэ шашны төөхийн судлалын чиглэлээр ажилладаг эрдэнэтэн судлаачдын судалгааны бүтээлүүдийг одоо харж байхад 4-р богд, 5-р богдын үед бол Монголын бурхан шашны сургалт Ланнерын одоо сургалт боловсрал бол үнэхээр өндөр хэмжээнд хөгжсөн гэж ингэж дүгнэдэг. 5-р богд зүсэн дан бутагт. Миний дараагийн дөрөвд бол монголчуудын одоо том мөрөөдлийг одоо биелүүлнэ. Монголчуудын чинхэн одоо хүсэл болсон тусгаар тогтнол, эрхчлөлөө олоход нь бол миний дараагийн дөрөвд бол тос гарч цаг нь болоод ирэхээр бол энэ зүйл дээр бол үнэхээр ач хавьяагаа үзүүлнэ гэж ингэж одоо айлцсан байдаг. 5-р богдын одоо бүтээлэгсэн өөрийн дараагийн дөрөвдийг одо хэдийн наслах уу ямар дүрл агшинтай залрах уу гэдэг бүтээсэн ийм сонин зургууд одоо гандан дэжтэй татгадагдж байсан. Энэ дотроо бол нэг сонин зүйл бол өөрийн 8 дугаар дөрийн богдыг бол хатантай ихтэй одоо тийм их хатантайгаар хамт бүтээсэн. Одоо лам хүний энгийн одоо тийм хаан хүний байдалтайгаар ингэ бүтээсэн байдаг. Тэгэхээр 6 дугаар богд зүзэн дан бутагт бол маш их одоо бага насалсан. Ер нь богд нар 9 богд нар дотроос бол манай 6 дугаар дөрийн богд зүзэн дан бутагт бол ерөнхийдөө бол 6 сүдэртэй бол талбалсан. Их үрийн дээрээ удаагүй байж байгаа талбалсан. Анхдугаар богдыг стоцвол 2, 3, 4, 5, 6, 7-р богдуудын дундаж наслалт харьцангуй залуу байсан. Тэдгээрийн нийгмийн амьдралд нөлөөлөх хугацааг багасгасан юм. Тэр дундаа 6-р богд 6-ахын насыг зоглож таалал барьсанд Монголын ард түмэн түүний тойрон хүрээлэгсэд түүний дүрийг сахал тавьсан байгаагаар дүрсэлж цаашдын богд нарт урт насыг ерөөсөн төвөгтэй. 7-р богд зүсэн дан бутагт бол мөн одоо нэг бот орчим нам зохиолтой. Ингээд энэ богд нар дотроос бол анхдугаар богд тэгээд 4-р богд, 5-р богд, 7-р богд, 8-р богд гэдэг энэ 5 богд бол бүгдээрээ зохиол бүтээлүүдтэй. Тэд нарын одоо зохиол бүтээлүүдийг нь их үрээ одоо барлан одоо хөвлөж их үрээ өөрийн одоо дэрэгдээ бархан буюу нам хөвлөдөг хөвлийн одоо том газартай. Хөвлийн одоо газруудыг нь бол манай богд нар бол үнэхээр үе үедээ мал анхаарч тэтгэж хуучин одоо барар хөвлөлүүд муудсан бол тэдгээрийг шинжилэн засаж анхаарч байдаг. Ер нь нам хөвлийн одоо газар, нам хөвлийн одоо бурхан шүтэн бүтээх энэ тал дээр бол үе үеийн богд нар бол маш их одоо анхаарлаа нүжсэн байдаг. Ялангуяа 4-р богдын одоо үед гарсан ер нь одоо 300-т 500-т гээд тэр одоо дотор нь байгаа бурхан шүтэн дээр нэрлсэн тийм номууд одоо байдаг. Тэр дотор бол ер нь Гэлгүгийн ёсны лам нар ямар бурхтуудыг бяцлал хийв болох юм бэ? Тэрийг нь одоо Банчин жарц, тэгээд Өвтөн Эренжин, Сургаа жарц гээд энэ одоо лам нарын одоо гол нэмлэн хийдэг, анхаар хандуулга хийдэг тэр бурхтуудыг нь таринтай, дүрстэй, лагшинтай бүгдээрингийн нэг ижил хэмжээтэйгээр модон бараар хэмлэж ингэ тархасан байдаг.
Тэгэхээр энэ бол богд нарын одоо хийсэн монголчуудын одоо тэр баг хөвлөлтэй бичих соёлын одоо зөвсөдөд одоо бас л оролцсон том хувь нэмэр шүү дээ. Эдгээр одоо богдуудын бүтээсэн өв соёл эрдэнэ бол одоо өнөөхөр гандан хэдд бас хадгалаастай маш олон зүйлүүд байна. Бид бүхэн энэ цуврал үзэгсэнгээр юм бол ер нь богд үзэн том утгатын өв эрдэнэ гэдэг энэ үзэгсэнгээрээ дамжуулаад баг хөвлөл судар ном хөвлөж байсан тухай дээр нь богд үзэн том утгатуудын одоо эдэлт хэрэгжилжсэн зүйлүүдийн тухай тэгээд дээр нь Монголын эрдэмтэн лам нарын зохиол бүтээлүүдийн тухай гээд олон олон зүйлсүүдийг та бүхэнд бол дэлгэн харуулах боломжтой. За 8 дугаар богд бол 1869 онд одоо төвдөд мөндлөж 8 дугаар богдын одоо аав төсмөлхөн Гонжигсрын гэдэг төсмөлхөн бол лас бодологийн ордонд ажиллаж байсан юм байсан. Тэгээд 1874 онд бол 8 дугаар богд их хүрээн дэрж богдыг одоо залах залж алтан синтетэн залж данши мандал өргөөд ингээд богд богдманууд их хүрээгийн одоо удирдах уугийн одоо урд дүрийн долоон богдын одоо байгуулсан энэ одоо намын ага хүрээнд ирж эргээд шашин намынхан одоо үйл хийсэн. 8 дугаар богд бол 56 наслсан 1924 онд одоо тааллуулсан. Тэгэхээр Монголын түүхэнд ялангуяа одоо энэ 20-р зууны их хүн үеийн Монгол энэ Монголын түүхэнд бол хамгийн одоо түүхэн зүтгэлтэй гармаа одоо хавьяа байгуулсан. Мөн шашны зүтгэлтэй хүний хувьд тэр хүний одоо түүхэн амьдарчсан цаг хугацаа бол монголчуудын үнэхээр сэргэн мандал түүхэн ийм цаг одоо нөхцөл байдал байсан. Монголчуудын өв соёлыг асар их дэмжиж тэтгэж урал шин соёлын одоо урлагийг хөгжүүлсэн бол бас их тагн байгаа юм. Өнөөгийн үзэсгэлэн дотор бол бид нэр их тагныхан одоо хэрэгжилжсэн зүйлсүүдийг одоо бас дэлгэн үзүүлж байгаа. Тэгээ тэр их одоо энэ эрсдэлтэй цаг үед үнэхэрийн хэцүү хүнд цаг үед манай богд маань ялангуяа 8 дугаар богд үзэн дам утгад маань бол үнэхээр энэ дотор маш их хавьяа байгуулсан. За Дээрхийн гинтэн 9-р дүрийн богд үзэн дам бутагт бол 1932 онд бас мөн төв дарамт одоо мэндэлсэн. 36-7 оны үеийн сахуулаад богд маань бол Монголын одоо бурхан шишний богд үзэн дам бутагтын хойд өр гэдэг бол богдан заларч тодорчсон. Ингээд төв бодологийн ордонд богд маань бол залагдаад ингээд Монгол залагдчихсан. Гэвч Монгол орн бол тухайн цаг үед бол богдын залах нь үтгэл Монголын шишин соёл байх үгүй гэдэг ийм хүнд цаг үед одоо байсан. Гэвч богд маань бол монголчуудын төлөө өргөж санаанцдагтан зовж Монголын одоо энэ их монголчуудад тохиолдох тэр их хатуу зовлонг өөр дээрээ үүрж гарсан юм уу гэж яагаад бид ингэж дүгнэж боддог. Ягаад гэхээр Монгол 8 дугаар богд тааллуулахынхаа өмнө 8 дугаар богдын хідэн савингууд богдоос асуухад ясан 8 дугаар богдоос та одоо ягаад ингэж хүнэглэн сонь вэ гэж ингэж 8 дугаар богдоос асуухад ясан байдаг. Тэгэхэд богд зүсэндээ ботход миний хойд өрийн гэгэн синтетэ заларахгүй их утах юм байна. Тэгээд дээр нь миний одоо богд миний шавнар асар их одоо өөрийн газар шороогоо болох янз бүрийн одоо хилдэн зовлон зүдгэр үсгэхэд байна. Тийм болохоор миний дараагийн дүргийн гэгэн тэр их зовлон зүдгэрийг өөр төрийн одоо өөр хэм шиг байна гэж ингэж одоо 8 дугаар богд альцсан гэж ярьдаг. Яг үүнийг ч гэсэндээ үнэхээр одоо 9 дугаар богд маань бол үнэхээр яг ийм зүйлүүд болсон юм уу гэж өөрийнх нь 1900 тэр 40 50 60 оны хүртэл тий богд баг наснаас ахуулаад ер нь монголчуудад эдлэх элдвийн золонгоодыг өөр дээр яг одоо өөрч ингэж одоо өнгөрсөн байдаг. Ингээд богд үзэн дам бутагтын хойд өрийн гэгэн байна гэдгийг бол дэлхийн бутагтаа дамжуулаад бол монголчууд бол 1930-аад оны сүүл үеэсээс 1940-аад оноос хойш богдын хойд өр байна гэдгийг бол бүгд мэдчихсэн. Ер нь бол үгэн лам нар 1944 онд гандан нэшлиг хийцэргээд 1950-аад оны 60-аад оны үеэсээс бол ер нь бол лам нарын донд бол манай 9-р дүрийн богд үзэн дам бутагтын залбирал шүлэг нам энэ юм гинлээ. 9-р богдын маань одоо хөрөг зэрэг энэ байна гэдэг одоо хараар ингээ фотоогаар авсан зургууд ганд нэг шиг архивт байдаг л. 9-р өдөр богд зурсан том бутагтайгаа залах одоо ажлуудын анхны одоо ажлууд эхэлсэн. Ингээ хөөцөлдөж яваад 1999 онд бол богд маань бол төр нэг одоо хитгэн сараар одоо морилоод ингээд 2009 онд ганд нэгчтэй хийдээс дахин одоо айлтгаж байж 2009 онд дэрхийн гинт богд зурсан том бутагт Монгол орнд залран саатсан. Энэ бол албан ёсны одоо айлчлал байсан. Богд маань богдыг одоо 2009 он залснаас хойш нэгдүгээр Монгол улсын иргэн болсон. Албан ёсоор тэр хүнийг одоо Монгол улс иргэн болох эрхийг нь сэргээж өгсөн. За хоёрдугаар нь бол Монголын нийт сүсгтнүүд, Монголын бүх сүм хийдүүдийн одоо хүсэлтээр бол Монголын бурхны шишний тэргүүн байх одоо эрхийг нь сэргээж өгсөн. Үнийг нь бол Монгол улсын одоо ерөнхийлөгч, цахиагийн элбэг дөрж ерөнхийлөгч бас нийт монголчуудын сүсгтнүүдийн төлөөлөл болсон. Тэгээд дээр нь сүм хийдүүдийн төлөөлөл бүх дээр нь одоо өргөсөн саналлыг үндэслээд хуучин 1924 оноос хойш 9-р богд 8-р богддоос богдноос ахвалаад богд нарыг залах
шин төргөн байх эрхийг нь одоо хориглосон байсныг нь бүгдээрингийн одоо хүчингү болгоод эргээд бүгд нарыг бол нарыг албан ёсоор одоо ингэж бүх Монголын шинийн тэргүүн гэдэг энэ уламжлалын эрхийг нь сэргээж өгсөн түүхэн одоо ажил болсон. 1911 оны 12 сарын 29-ний өдөр монголчууд Манжичин улсын эрхшээлийг хальж, эрх чөлөө дусгаар тогтнолоо зарлан тунхаглаж, 8-р богдыг олноо өргөгдсөн наран гэрэлт төмөн наст шашин төрийг хослон баригч хааны сэнтид. Их дагн дондог дулмыг улсын их дагны сэнтид тус тус өргөмжлөн их хүрээг нийслэл хүрээ хэмээн нэрийдэж дотоод хэргийн зэрэг 5 яамыг байгуулсан түүхтэй. Богдын хүрээ нэ энэ улаан нийслэл Улаанбаатар хот одоогоор болоод хуучин болоод одоо богдын хүрээ энэ хүрээнд болоод одоо 5 яам бүхий улсын нийслэлийг байгуулад ингээд тусгаар улсынсан болоод дэлхийн дайнаар дуурсгаж зарлаж тунхагласан байдаг. Ингээд одоо тунхагласан баримтцэлт нь бол одоо олон улсын архив хийгээд Монголын одоо үндэсний архивын газар хадгалаа та байна. Бид бол өнөөдөр олон жил одоо ингээд холбоотон мөн одоо бусдын иргэшэл байсныг бол таслан зогсоож тусгаар улсынсан энэ дэлхийн нийтэд дайн дэлхийн даяар одоо тунхаглан зарлж байна гэж ингэж одоо гэсэлт илгээсэн. Өнөөгийн одоо Европын холбооны улсууд цаашлаад одоо Америк, Азийн одоо олон улсуудад болоод өөрсдөө тусгаар улсынсан зарсан юм. Ингээд өнөөгийн одоо Аз дэлхийн нийтэд бас одоо хүчрхэг гэж гэгддэг одоо өмнөд хөршийг хүртэл одоо өнөөгийн улсаа байгуулж хэмжээгүй байхад Монгол улс улсаа байгуулж тусгаар улсаа зарлсан юм а гэдгийг бол одоо бахархалтайгаар хэлмээр санагддаг юм а. Ингээд бол Богд Чадсан Дам бодгийн үйлс дэлгэрч ингээд одоо монголчууд тусгаар олноо өргөссөн гэж оноо нэрлэж ингээд одоо өөрсдийн гих бүх юм а эхлэж ингээд явсан. Тэгээ 21 он ирж одоо ардын хувьсгал гарсан. Ардын хувьсгалч гэсэн бол одоо тухайн цаг үед одоо монголчуудын тусгаар тогтнолыг зөвшөөрөхгүй байсан улсуудыг бас үгүйсгэсэн ардын баслаг байсан. Түүнийг бол бас мөн Богд Чадсан Дам бодгт нь одоо удирдах, чиглүүлж ингэж одоо түүн одоо манлайлсан байдаг. Ингээд одоо цагийн эрхээр одоо мөнх усын ёсыг үзүүлж 1924 онд бол таалбалсан. Тэгээ тэр болтол бол одоо Монголд бол агуу ихийг зохиож Монголын одоо шашин амьтанд бол агуу ихийг тосолсон мөн одоо дайн дэлхийд бол хүн төрлөختийн ийм байж болох юм байна. Бид бүхэн тусгаар улс хийгээд өөрсдийн оюуны соёл энэ одоо өв уламжлал бүгдэн бол нандинах хэрэгтэй. Өөрсдийн гэсэн онцлог бүхий улс байх ёстой байна гэдгийг жишээг бол бас үзүүлсэн ч болоо гэж ингэж хоогны хавьд би боддгийн. Ингээд гандан нэгчлэл хийдэм үзэсгэлэнгийн тамхинд дэлгэгдсэн одоо 8-р дөрийн Богд Чадсан Дам бүтгэтийн баг малчир байхдаа сойрхож байсан одоо хувцас сөмсгөл байна. Мөн одоо дээр нь өөрийн одоо баг малчир байхдаа асааж ирсэн Монгол гутлын одоо оймс хүртэл одоо энд хадгалагдсан үлдсэн байна. Баг малчир байхдаа асааж байсан дөрвөн талдаа очир оройтой юм малгай хүртэл одоо гандан нэгчлэл хийдэд бас хадгалагдж үлдсэн байна. Гэх мэтчлэн олон сайхан зүйлүүд нь бол 8-р дөрийн Богд Чадсан Дам бүтгэтэй холбоотой гандан нэгчлэл хийдэг гандан дуун очир дарын дуун хосгүй нэнтэн үйл соёл дотор бол одоо бүгд хадгалагдаж байна. Түүнээс дээжлэн одоо энэ үнэхээр гайхамшигтай өдрийг сануулгахын тухайд одоо эргэс үзэгдэн олон дээд үзэсгэлэнгээр дамжуулан хүргэж байна. Богд Чадсан Дам хотод бол шашны тэргүүн байгаа зогсохгүй одоо төрийн тэргүүн байсан. Ингээд төрийн тэргүүн байхын эрхээр бол одоо хатан сойрхсон. За цагаандэр хатан гэж одоо ерөөлөр төрсэн одоо бас цагаандэрхэн бүрэлдэхүүн гэж монголчууд эрхэмлэн дээдэс сүтжсэн дондог долом хатны одоо сойрхож исэн дээл хувц өмсгөлийг одоо энд үзүүлж байна. Мөн дээр нь бол дондог долом хатан бол яг одоо бидний энэ хойтолд одоо хурж байгаа лүүжин жод лүүжингийн дамжлагын ялангуяа одоо тэр эртнээс дамжсан ноён хотын одоо дамжлаг өвдсэйг бол болгоосон ийм одоо гайхамшигтай зоч эрдэмтэй одоо бас бүрлүүа цагаан эрхэн бүрлүүа гэгдэж байж ингээд одоо тэр лүүжингийн хэрэгсэл болох дамар ганлан тэргүүтний одоо бас энэ үзэсгэлэнгээр дамжуулан одоо хүргэж байна. За мөн дээр нь одоо 9-р Богд Чадсан Дам бүтгэтийн өөрийн одоо сойрхож байсан дээл одоо энд бас мөн үзэсгэлэнгээр дамжуулан хүргэж байна. А мөн өөрийн сойрхож байсан хөрмийг бас мөн одоо энд үзэсгэлэнгээр дамжуулж хүргэж байгаа. За мөн дээр нь түүний өмнө тавьсан байгаа тэр хонг очир бол төвдийн одоо их нутагт гарсан Арал Азова хэмээх одоо эрдэмтэн
шийдтэн бүтээлтэн гарсан. За түүний хэрэглэж байсан одоо хонх юм байгаа. Тэр бол одоо уюугийн баг жазан дам ботгтоодаар дамжаа Монгол хүрээ ганлан тагчлан хийдэт одоо өвлөн хадгалагдан үлдэж иржээ. Тэгэхээр энэ одоо хонхыг бол одоо энэ 9-р баг ламын 9-р баг жазан дам ботгтын одоо өмнө тавьж байгаа нь бол энэ 9-р баг жазан дам ботгт нь бол энэ төвдийн одоо нутагт мэдлэгтэй энэ одоо Раалоцоо багийн язгуур ухсан дээдсийн одоо язгуур ухсанд бас мөн төрөл тааж ингэж мэдлсэн байсныг бол одоо түүх гэрчилдэг. Өнөөдөр одоо 9-р баг жазан дам ботгтын шавнар өөрөөс нь үдэс томжлогын хоцролгүй авч үлдсэн энэ ром хоргуудын тухралт хураа сууж байна. Эдгээр усууд ч гэсэн одоо бүгдээр ингэж дуулж мэдсэн байгаа. Тийм учраас энэ одоо зөвхөн бог жоцон дам хотгод гэлтгөө. Энэ бог жоцон дам хотгодыг тойроод дэлхийн бүддийн шашин соёл өв уламжлал яаж хадгалагдаж үлддэг юм бэ гэдгийг бас эндээс харж болохоор байна. Ингээд өнөөдөр бол энэ 9-р богдын Монголын арт төмөн богино хугацаанд одоо ажраад ертөнцийн мөнгө хүсээг үзүүлсэн хэдий ч өвлөлөн үлдээс нь жод лүүжин буюу одоо бог жоцон дам хотгодын лүүжин өрөөлөг одоо 6 хоногийн турш эн үндэсний эрхчлээ тусгаар тогтнолын одоо баяр зориулсан жил болон хурдгаан болоод ингэж хурж байгаа. За богж оцсон дам хотгтын энэ бенсаныччдын зүд гэж ярддаг. Бенсал усан дондоо гэж гарсан 16 дугаар зууны үед төвдэн өндөрлөгт гарсан. Бас дур тарины ёс. Ялангуяа бурхны шишний очир хөлгний ёс уламжлалыг хоцролгом одоо өөр дээрээ зөвцлөөсөн энэ сайхан ламаар дамжсан чихний дамжлаг. А дээр нь бол шамаал усан буюу одоо ханд дагинсын одоо чихний дамжлаг гэж одоо ховор нандны үйлс дамжлагыг хоцроолгүй бидний одоо дээдс багш болсон 9-р багт жоцон дам хотгот дээр бол одоо энэ ариун дамжлаг энэ 20-р зууны дунд үед ирсэн юм аа. Үүнийг бол монголчууд өнөөдөр одоо 9-р баг жоцон дам хотгот Монгол орондоо заларч энэ одоо сайхан лам хуургуудад өвлүүлэн үлдээгээд байгаль орчныг хамгаалах өв соёлыг одоо дэлгэрүүлэх үлдээхийн тухайд одоо айлдар сургаалаа альцсан хийгээд 2009 оноос 11 оны хооронд богинохон хугацаанд залраад Монгол одоо энэ шашны тэргүүнээр өргөмжлөгдөн сувхтаан бас үйлцсэн үйлс бэрэнлээ бол одоо санаа нутшгүй байна. Тэгээ өнөөдөр дэлгэж гарсан энэ одоо их сайхан нандин өв шүтэн байна. Гандагчлан хийдэг одоо маш нандин сайн өмөрөгт хадгалагдаж байдаг юм аа. Тэгээд одоо ер нь бол их одоо ингэж их ард түмэдний хил гаргаж ингэж энэ шүтэнүүдийг бол залдаггүй. Үндэсний тусгаар тогтнолын 109 жилийн ойн хүрээнд одоо ард түмэндээ дэлгэж энэ цахим үзэсгэлэнгээ одоо гаргаж байгаа юм аа. Үндэсний эрхчлээ тусгаар тогтнолоо Сэргэн манд улсны 109 жилийн ойн барийн мэндийг хүргэе. Гигантын тгчлэн хийдээс жил бүрийн одоо энэ тусгаар тогтнолын баяраараа богж оцсон дам хотгийн өв эрдэнэ энэ үзэсгэлэнгээ бол одоо цоврол болгон энэ хосгүй нандин зүйлс юм бол одоо та бүхэндээ үзүүлж хүрэлцэж мөргөж залбирах бүх одоо боломж бүрдүүх аа гэж ингэж одоо ерөөл тавьж байна. Тэгээд богж оцсон дам хотгийн одоо үйлс окторгуун хязгаарлуугаа сацуу түгэх болтугай бурхны шашин наран мэтэлгэрэх болтугай олон амтан амар амгалантай байх болтугай. Тэгээд богж оцсон дам хотгийн дараа дөрөвд цааталгүй төргөн задарч Монгол орондоо дэлхийн нийтэд одоо шашин амтны тусыг агуу ихээр зохиох болтугай гэж ингэж одоо айлтгамаар байна. Богд гигантнууд амьдарч байгаа нийгмээ харийн эрхшээлээс чөлөөлсөн мөн түнчлэн төрт ёсны уламжлалыг сэргээж шашнаа мандуулан соёл өв уламжлалаа дэлгэрүүлэн ард олноо наран саран мэт өдий хүртэл соён гэгэрүүлж тусгаар тогтносон Монгол орныг бидэнд үлдээжээ. Ирээдүйд цагт Монгол түмэндээ залрах эрхэм дээд богд гигантний үлми бат оршиж төрөгнөө залрахын ёроол өргөн өв эрдэн нэвтрүүлгээ жаргаая.